Хөөшөө, сайн уу, миний хааны? За, сайн уу? Би өстө нэрээ чамтай уулзах гээд хоёр хүүхдээ хүн амьтнаар гуйж тууж харамлж хагаад чам руугаа гүйж ирлээ. Тэгээ нөгөө нэг ийм 99 асуудалтай яаж байгаад найзтайгаа уулзлаа. Тэг болчдөг бичлэг байдаг шүү дээ. Яг тэрэн шиг байхгүй юу? Чамтай одоо тийм болох гэж л ирлээ. Хөөе, яаж юм? Өө, яах вэ? Тайван даа. Чамаар юу вэ, миний найз? Оо, өстө нэрээ нэг хүүхэдтэй байх ч өстө жаргал байсан юм байна. За. Одоо хоёр хүүхэдтэй болсон чинь аймаар давгүй. Гэхдээ за юу. Ер нь бол нэг хүүхэдтэйгээ чи бол бүр нэр үнэн жаргаж байгаа байхгүй. Хүн чинь нэг хүүхэдтэй байхдаа ганц би байсан бол ямар сайхан бэ, эрх чөлөөтэй энэ тэрэ гэж боддгийн штэ. Тэгсэн чинь хоёр хүүхэдтэй болсны дараа нэг хүүхэдтэй байгаа хүн чинь аягүй эрх чөлөөтэй харагдаад эхэлчихдэг юм. Чи бол надад аягүй эрх чөлөөтэй харагдаж байгаа шүү. Тийм байж та нэрээ зовж чинь хэцүү байна гэж миний дэргэд ярих эрх бол чамд байхгүй шүү за юу. Юу гээд байгаа юм бэ чи одоо? Чи нэг хүүхэдтэй бол нэг хүүхэдтэй, хоёр хүүхэдтэй бол хоёр хүүхэдтэй бол хоёр хүүхэдтэй гээл цаашаа амьдардаг юм байгаа зү. Харин намайг доош нийцээ авч чинь. Чи бол аз жаргалтай ч гэж ах шиг. Яа, энэ найз нь гэхдээ аймаар хэцүү байгаа шүү дээ. Чамд яг гол асуудал ярих уу? Манай нөхөр миний өнгөрсөн асуудлыг сөхөөд байна. <gasps> Юу вэ? Тэр мэрийг яриагүй юм уу хоёр? Яг хуу би чинь нэг юм нэг жоохон шомон дээр ингэчдэг байсан шүү дээ. Тэгээд тэрийг одоо өстө сөхөөд гай болж байна. Хоёр хүүхэдтэй болсны ар дээрээс тэрийг ярьж солиорж байгаа байхгүй юу? Энэ одоо өстө хайчдیں гэсэн шиг. Тэгээ надаа ингээ аймаар хэцүү байгаа. Тэгээд хүний ингээ өнгөрсөн дэх асуудлыг сөхөөд ах чи аягүй тэнэг юм шиг. Ээ, ямар балай юм бэ? Тэр мэрийг анхнаасаа ярилцсан судгүй юм уу хоёр чинь? Өнгөрсөнд хэн байсан чухал биш. Одоо хэн байгаа юм чухал юм байгаа зү. Би өнгөрсөнд яг хуу ингээ жоохон явдал судалтай байсан үнэн тэ. Тэгээд тэгсэн ч гэсэн одоо би ингээ хоёр хүүхэд гаргаад ариусцсан байхгүй юу? Тийм штэ. Эмэгтэй хүн чинь ариун байх хэрэгтэй байхгүй юу? Тийм. Өнгөрсөн дэх ер нь хэнд хамаатай юм. Одоо байгаа чинь чухал юм байгаа зү. Одоо чи сайхан хоёр хүүхдээ ээж, хань ижлийнхаа сайхан гэргийн юм байгаа зү. Юу гэсэн үг, өнгөрсөн дэх хэнд хамаатай юм. Одоо юу руу зорж хэн байгаа нь чухал гэдэг юм байгаа зү. Тэр ямар хамаатай юм. Тийм тий. Өнгөрсөнд хэн байсан чухал биш. Одоо хэн байгаа нь чухал юм байгаа зү. Тэгээд би чамд нэг юм харуулчих чи энэ хар даа. Ямар гоё. Алей да. Хүй хүй хүй. Хөрүүл үнс олчин харуул хальс олчин гэдэг үг байдаг үстэй. Найзаа үнэтэй цайтай юмдаас ингээ хамаагүй хөрж болдгоо шүү. За. Яадаг бүгжээ наадах чинь? Юун сайн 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 гэдэг хоёр бөгж байхгүй миний ордны. Би нөгөө нэг Туркэд явж байхдаа нэгийг нь 500 доллараар нөгөөх нь бас 500 доллараар нийлээд чиний толгойд орж ирэхгүй мөнгө байгаас тий. За, одоо битгий давраад байгаарай хөөе. Надаа баярхацаа авч ийн. Юу юм чи одоо? Йоо, харин сонсоод исэн чинь ингэсэн тэгсэн чи өстой нэг хүүхэд чи ингэж амьдарч чадахгүй мадахгүй ч гэх шиг. Хөөе, хэн байснаа санаарай. Цацралгүй. Адилхан нэг газар шороо идэж өссөн байж ич тэнэгтээд найздаа баярхацсан нааж ийн. Найзууд ээж би эндээ баярхах шиг муухай юм байдаггүй шүү. За. Хөөе. Аймаар хэцүү байна надаа. Яасан бэ? Манай хадам ээж нөхөр хоёр Яасан бэ? нийлж байгаад миний өнгөрсөн дэх асуудал дээр яриад байгаа байхгүй юу? Манай хадам ээж чинь бас нэг эмэгтэй хүн байж үзсэн те. Залуу хүн байж үзсэн. Над шиг явдал судал тайч бас байж үзсэн байлгүй. Би одоо чамаас одоо юуг нь уух вэ? Шууд хэлчихье. Өссөн. Гэтэ одоо тэгээд явал явна штэ би өстө нэрээ. Тэ? Явдал судалтай байсан. Оо, тэгэл хүний тэр төрөлх зан чи арилдаггүй байхгүй. Би явал явна. Өстө нэрээ намайг юу гэж байгаа юм. За, чи яаж юм? Чи ярь л та. Яагаад ингэж дүлийдэн боргиод чимээгүй зогсоод байгаа юм? Хэцүү гэвэл хэцүү юм их байна уу нэз. Яаж юм? Юу болж юм? Нөхөр хүүхэд аваад үлдсэн. Тэгээд хадам ээж намайг хөөсөн. Ее хүүрээ. Тэгээ найз нь очих газаргүй л явж байна. Тэгээ яах вэ? Хүн амьтанд хэлье гэхээр хэлж болохгүй асуудал. Аав ээж дээр очие гэхээр мэдээж л миний төлөө сэтгэл санаа зовоол. Үгүй санааг нь тэгж зовоогоод яах вэ? Тийм үстэй. Тэгэл найз нөхдөд хэлье гэнэ. Үгүй тэгэл буруугаар л ойлгоно. Нөхрийг маань л муу ярина. Гэр бүлийг маань л муу ярина. Яг үнэндээ ойлгохгүй буруугаар л ойлгодог байхгүй. Тэгээ арай гадаа хийц хүрээд л хайчдаг юм билээ. Очие гээд ч очих газар байхгүй. Уйлъя гээд ч уйлах газар олддоггүй гэж нэрээ үнэн юм аа. Тэгээ арай яг явж исэн чи чи залгадаг байхгүй юу? Тэгэл хөөш чи чи өстой аймаар өрөвдмөр амьдраад байгаа юм шүү. Ганцхан хүүхэдтэй ээжээж. Оо, би харин хоёр хүүхэдтэй гэхээс сайхан амьдраад байгаа юм байна гэж бодлоо. Миний эцтэй ямар хэцүү юм бэ? Тэгээ яаж амьдраад байгаа юм бэ? Ингээ ганц хүүхэдтэй болохоор хөөгдөж байгаа штэ. Бушуугаа хоёр хүүхэдтэй бол заа юу. Чи тэгээ хоёр хүүхэдтэй болсон ч гэсэн над шиг ингээ сэв хийгээ явж чадахгүй л ярьчаагүй. Яна чи өстө надаас хэцүү байгаа байна. Би өөрийгөө хэцүү байна гэж бодоод байсан чинь чи надаас хэцүү байгаа юм штэ. Йоо, энийг сонссон чинь бүр ууж ярьчлаа. Надаас хэцүү хүн байна гэж бодохоор чинь сайхан штэ, сайхан. Одоо чи тэгээ яана хэцүү хэцүү. За найз нь явлаа. Би бол өстө сайхан байгаа маань гэдгийг ойлгоо. Сэтгэл санаа хамаагүй сайжирчлаа шүү. Найз нь чамдаа баярлж шүү. Баяртай.